За сайн бацхан уу. За манай Cat Merchandise Store гээд Facebook хуудас ажилладаг ба. За энэ хуудасны коммент дотор гуцаа гутлаа илгэрэнгүү танилцуулаач гэсэн хүсэлтүүд маш их ирсэн. Тэгээд одоо энэ хүсэлтийн дагуу бид нар гутал танилцуулгаар шийдлээ. Тэгэхдээ өнөөдөр Cat-ийн бүх гутлыг биш зөвхөн аюулгүй ажиллагааны гутлуудыг танилцуулна. За аюулгүй ажиллагааны гутал нь болохоор мэдээж хоншоорны хамгаалалттай байгаа. За хоншоорны хамгаалалт нь болохоор хоёр янз байгаа. За яг энэ хэсэгт болохоор ингээ хатуулга байж байгаа. За ган хоншоорны хамгаалалт та компосайт буюу хайшаа хамгаалалт гэдэг. Хайшаа хамгаалалт нь болохоор ган хоншоорны хамгаалалтаас 30% хөнгөн, илүү хөнгөн. А тэгс мөртлөө илүү даацтай байгаа. За даац нь бол ерөөд ойрцоо гэж хэлж болно. За сүүлийн готнууд болохоор хайшаа хоншоорны хамгаалалтаа байгаа. За тэгээд энэ болохоор яг цэвэр одоо метал биш болохоор зарим нэг одоо онгоцны шалган дээр дугардгүй онцлогтой байгаа. Тэгээ илүү хөнгөн тав тухтай. За энэ хоёр гутлын тухайд болохоор яг одоо байн ажлын талбар дээр байдгүй хүмүүст өрөөсөн гутал гэж хэлж болно. Яагаад тэгэхээр за энэ хэсэгт болохоор одоо хөөсөн оруулахтай байж байгаадаг. За хоёулаа ижилхэн ултаа. За тэгээд өөрийнх нь нэг онцлог болохоор Engineered Comfort гэдэг уловчин дээр ийм онцгой бичгтэй байгаа. Тэгэхээр ер нь бол гутлын хамгийн онцгой үзүүлэлтүүдийг хаа нэг газар нь бичиж өгсөн байдаг. За энэ нь бол онцгой үзүүлэлт нь бол уловч одоо яг пүүз өмссөн юм шиг мэдрэмж сөрөн. А тэгээд нуглах байдал нь бас гутлуудтай харьцангуй одоо сайн нуглардаг уян гэх юм уу. Тэгэхээр одоо хаяа нэг 20% 30% нь ажлын талбар дээр байдаг. 70% нь одоо ажил дээр байдаг. Хаяа нэг өмсдөг тийм хүмүүст илүү тухтай өдрийн турш одоо хөлийг эвтэй тухтай байлгах зорилттой ийм гутал гэсэн үг. За CAD гутал болохоор бүгд яг нь доторлогоо бол бүгд ижилхэн Nilex гэдэг одоо илэгдгүү урагдгүү ийм доторлоготой байгаа. Гадуураа бол бүгд бүрэн одоо халтан зэрэглээ арьсан бүрэстэй. За энэ гутлын хувьд болохоор бүрэн арьс байж байгаа. За энэ нь болохоор яг адилхан бүрэн арьс дэхтэй хоншоор болон өсгий хэсэг болохоор хээ гаргасан. Одоо зургатаас сэргээс илүү ахаад нэмэлт түрхэц хийж өгсөн. Тийм гутал. За гутлын арьсмарын хувьд болохоор за бүх гутал ер нь 40-44 арьсмар байгаа. Яг монголчуудын одоо монгол ирчүүдийн өмсдөг дундаж одоо хэмжээ гэсэн. За энэ гутлын тухай болохоор үн 639-100. За энэ гутал болохоор цаа адилхан үнэтэй 639-900. гэт гутлаа. За дараагийн гутал болохоор за яг ижилхэн гуталтай хар өнгө, бор өнгө байна. За энэ болохоор Cat-ийн нэрийн утс болсон гутал хамгийн энгийн, ихтэй хамгийн түгээмэл, хамгийн их борлуулалттай. За манай Barlow World Mongolia-гийн одоо техничнүүд бүгд өмсдөг гутал гэж хэлж болно. За уул нь болохоор яг одоо хамгийн одоо түгээмэл танигдсан уул байгаа. За тосны халтргааны хамгаалалттай, усны хамгаалалттай, хоёулаа болохоор ган хоншоортой. За ерөнхийдөө элдв одоо арьсны залгаа багтай. Одоо тийм найдвартай гутал байна. За дээрээ болохоор за түрүү хэсгээрээ хоёр удаа чангалах боломжтой юм байна. Тэгээ шагааны хамгаалалттай гэсэн үг. За бүх одоо гутлын хил гэж ярьдаг зөөлхөн элгээр хийгдсэн байдаг. За мөн одоо зөөлхөн. За энэ гутал баншо. За энэ мөн адилхан 40-44 арьсмаар байгаа. Үн болохоор 427,900. За дараагийн хоёр гутал. За энэ болохоор арай үзмжтэй, залгаа ихтэй, үзмж өндөртэй гутал. За гутлын одоо бүх үдээсний тоног болгоно. Кат гэсэн логотой юм байна. За энэ бол ердийн арьсан гутал байна. За энэ дэр ган хошоортойгээ тэмдэглэсэн байна. За энэ гутлын тухайд болохоор үн нь 514,800. За энэ болохоор хайш хошоортой гутал байгаа. За илүү үзмжтэй байгаа. За мэдээж ус нэвтрэхгүй. Хайш хошоор за энэ хүртлийн чинээс урагшаа байна. А энэ хар хэсэг нь болохоор арьс гэхдээ энэ арьсыг бодвол илүү бат бөхц удаан хатуу тэг хээ гаргасан зургатаас хэрэгсэн юм одоо технологиор бүрж өгсөн байгаа. За энэ дээд хэсгийн арьс болохоор маш зөөлхөн энэ одоо арьснуудыг бодвол одоо үхрийн цав хэсгийн арьс юм уу те. Илүү зөөлхөн
тухтай тим ярьс байна. За ихэнх хөтлүүд амтаас юм цацруулагч таага илүү ажиллахаг бодолцоод. За улны хувьд болохоор саяны хоёр хөтл арай өөр байгаа. Ийм болт. А гуудиарын улнууд байгаа. Тэгээд хальтраанаас хэрэгсэн. За дараагийн хөтл бол за энд байгаа бүх хөтлнуудаас нэг ялаатай хөтл байгаа. За энэ хэсгээр уртлын хоншорноос артлын өсгийг хүртэл энэ хэсэг бол ирдэм байна. Уулын гутал шиг маш их чулуунд явдаг хүн бол одоо бас гутал зурагдаад тэрнээс хэрэгсэн ирдэмийн оруулалт. За баг 30%-д ирдэмийн оруулалт юм байна. Уул нь бас шинэ технологи болоога. За хоншорны хамгаалалтын хувьд болохоор ном металлик буюу одоо юу юм бэ? Ган хоншор биш, хайшин хоншортой. Утлын юм байна. За үнэ нь болохоор 832,700 гэсэн юм бол байна. За энэ гутлнууд болохоор урдаа ган оншортой олвч ингээ арьсан гадрахтаас одоо ярих цаг гутлнууд болохоор ган оншор дээр нь ахаад ирзинийн бүрэлдэхтэй гэсэн үг. Ер нь бол одоо маш удаан ажиллахаар өршгөлөд яваад хахаар арьсан цаороо төмөр нь гарчдаг. Тэрнээс эргээлээ дахиад ирзинийн оншор хийж гүсэн байна. За энэ гутл мөн адилхан ирзинийн оншортой. Та саяны гутлыг бодвол гутлыг бодвол арай өвзөмжтэй байна. За дээр нь бас тэнсүүлээт гээд одоо дулаалахтай байна. Арай зузаанд дулаалахтай байна шүү. За энэ гутлын тухай 644,600. За энэ гутлын бас нэг одоо онцлог бол ердийн ажлын гутлын бодвол энэ хэсэгтээ пүүц шиг одоо хөөсөн оруулахтай. Хөөсөн оруулах болохоор дөргөлтийг одоо маш их бууруулдаг. За мөн гутлын жинг бас бууруулж өгдөг онцлогтой байна. За дараагийн хоёр гутл бол энэ хоёр бол ижлэхэн гутлаа төрүүнийхээ хэмжээгээр ялгаатай. За энэ гутл болохоор бус гутлын 6 инч төрүүтэй, энэ болохоор 8 инч төрүүтэй. За өөр нэг онцлог бол одоо хайшин оншортойгоо хайшин оншорныхаа гадуур одоо бүр хээтэй зузаан ирзэний бүрэлт хийж гсэн байгаа. За артлын өсгийн ярьс болохоор зургатаас хэрэгсэн бас хээ гаргаж өгсөн. За гутлууд дээр бас нэг ийм тэмдэглэг байгаа. За энэ хэсэг болохоор аркийг одоо илүү тогтвортой одоо номдоо хамгаалттай гэсэн. Одоо энэ баг номоор нуухлахгүй. Одоо нарийнхын шатан дээр бол чөлөөтэй гიშгэж болно. Мөн одоо шатан дээр алтрахаас хэрэгсэн юм дээ. Хэтэй байгаа. За энэ болохоор хамгийн олон технологи шингэсэн гутал. Хамгийн бүх гутал. Гэсэн мэт хамгийн тав тухтай. За мөн адилхан 3 амын дулаалахтай байх шүү. 200 грамм дулаалахтай дөрөвнэг шиг. Тэгэхээр энэ гутлыг нэг хас 25 хүртэл өмсөх боломжтой. Ер нь бол тээ сайн өмсдөл өмсөх болцоотой гутал юм байна шүү. За дараагийн гутал болохоор Аласка гэж загвар байна. Аласка бол мэдээж дулаалга нь арай илүү байгаа. За мөн бас өндөр төрөвтэй. 8 инч төрөвтэй. За тэгээд гадуур болохоор яг бүрэлдэхүүн тийм бүрэн харьсан цаг ган хоншоортой. Ердийн ажлын гутал. За энэ гутлын үнэ бол 712,800. Төрөүний экскаватор XL гэж загварын үнийг хэлээг юм шүү. За энэ өндөр төрөвтэй 870,100. За. За одоо нэг 3 гутал танилцуулаад ер нь дуусч байна. За энэ загвар бол үдээсгүй загвар. Нөгөө брюкэн дээр өмсдөг хаяа нэг ажлын сайт руу явдаг хүмүүс зохимжтой. Чука стилээ. За өмсгөд бүгд эндээ ирзэнтэй. Тэгээ үдээсгүй загварууд нь хоёр нь болохоор ирзэний бүрэлдэхтэй, нэг нь болохоор ердийн. За хамгаалалтын хувьд болохоор бүгд хамгаалалттай байгаа. Айлуу тав тухтай. Одоо ердийн за өдөр тутам ажлын тархалт дээр байдгүй хүмүүсээр бас гутал гээд ойлгож болно. За үнийн тухайд болохоор за 500 орчим мянгаар энэ гутлуудыг авах болцоотой юм шүү. За өнөөдөрх хөвчлөнгөө ингээд дуусгая.